7-оос 10 литр ус хэрэглэдэг бол орон сууцны оршин суугч 140-оос 160 литр усыг дунд болон ахуйн хэрэглээндээ хэрэглэдэг. Тиймээс Улаанбаатар хотын 1 сая 500 мянган иргэний унтны усны аюулгүй байдлыг хангах нь бидний эрхэм үүрэг. Чанарын шаардлага хангахгүй унтны усны хэрэглээ төрөл бүрийн халдварт өвчин үүсгэх гол нөхцөл болдог. Их хотын иргэн та эрүүл ахуйн шаардлагад бүрэн нийцсэн унтны усны хэрэглээг сонгон хэрэглэх хэрэгтэй. Иргэдийн эрүүл ахуйн шаардлагад бүрэн нийцсэн унтны усыг Улаанбаатар хотын ус сувгийн удирдах газар баталгаатай, найдвартайгаар их хотын иргэн танд хүргэж байна.